гишүүний хувьд ганц хоёр мэлчээ. Ер нь Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орсон. Төрийн тогтвортой байдал, засгийн газрын үйл ажиллагааг тогтвортой байлгах үүднээс засгийн газрын эрх мэдлийг нэлээд нэмэгдүүлсэн. Эрх үүрэг хариуцлагыг нэмсэн. Би энийг яагаад хэлж байна гэхээр Улсын их хурлын зүгээс засгийн газрын үйл ажиллагаанд хуулиар хүлээсэн үүрэг хариуцлагат нь эрхэнд нь хутгалдаж ордог юм аль болохоор багасгах үүднээс энэ нэмэлт өөрчлөлт юм агуулгаар орсон байж байгаа. За энэ байнгын хороод бол яг хаа намын мөрөөдөлбөр туссан Монгол Улс тулгамдаад байгаа асуудлыг шийдвэрлэхэд эргэцүү орчныг нь боловсронгуй болох их хурлын зүгээс засгийн газрын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх эргэцүү орчныг нь сайн боловсруулж энэ чиглэлээр л үйл ажиллагаагаа голчилж явуулах ёстой гэж бодож би зарчмын хувьд энэ саналуудыг дэмжиж байгаа. Түүнээс биш одоо юу гэдэг ясс хороо гэд энэ тэнд очиод л доо чи тийм байна юм байна гэдээ яриад явдаг биш. Тэр одоо хороодынх нь байгуул болгон дээр үүдэг ясс хороодын үйл ажиллагаанд хуулийн эрхцүү орчноор нь туслалцаа үзүүлэх тэр стандарт юмуудыг тогтоож өгдөг. Тэр нь зарчмын хувьд яг хуулийнхаа дагуу хэрэгжиж гэнэ үү гэдгийг нь хяналт тавьдаг. Их хурлын одоо хяналтын ажлынхаа өрөөнд ийм үүрэгтэй байгууллага бусад байнгын хороод ч гэсэн ялгаагүй байх болохоос биш. Их хурлын гишүүд тэнд очиод амтай хүнийг загнаад арга хэмжээ аваад элдвэн зү юм болоод байдаг ийм юм байх ёсгүй шүү гэдгийг зориуд протоколд үлдээ тусгаж байгаа. Сая занлагчдаар дарагч гэсэн энэ талаар саналаа хэлж байна лээ. Тэгэхээр хамгийн гол нь энэ байнгын хороодын үйл ажиллагаа давхардалгүй байх. Дээр нь засгийн газар бусад одоо тустай хуулиар хүлээсэн эрхтэй үүрэгтэй хариуцлагатай байгуулгын өдөр тутмын үйл ажиллагаанд нь хутгалдаад байдгүй байх хэмжээнд л энэ байнгын хороодын дүрм журам үйл ажиллагаа нь нийцсэн байх ёстой гэдгийг зориуд протокол тусгаж үлдээж байгаамаа. За эднийг дагаад мэдээж одоо хэрэгжүүлэх журам дүрм юмнууд гарах байх. Энэ болгон дээр энэ эрх үүргийн давхардалгүй байх их хурлын зүгээс бусд байгуулах хууль тогтоох хяналтаасаа бусдаар бусд байгуулгуудын үйл ажиллагаанд оролцоод байдгүй ийм дэг журмыг тогтоосон бичиг баримтууд дараа нь эрх зүйн актууд гарах ёстой гэж үзэж байгаагаа хэлье. За үхэлж асуулт тавьж тайлбар авч дууслаа. Одоо